Аливаа улсын хөгжлийн тулгуур нь дэвшилтэт технологид суурилсан авьяаслаг инженерүүдийн ажил хөдөлмөртэй шууд холбоотой байдаг. Оюу толгойн инженерүүд бид аюулгүй ажиллагааг өдөр тутмын ажилдаа мөрдлөг болгож, хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт техник технологи ашиглан үргэлж шинийг санаачлан дэлхийн уул уурхайн хөгжилтэй мөр зэрэгцэн ажиллаж байна. Шилдэг инженер хаана байна? Тэнд л аюулгүй ажиллагаа сайжирч, шилдэг технологи шинээр үүсэн бий болж, улс орны эдийн засагт үр өгөөжин өгч байдаг. Бид инженерүүдээ улам чадваржуулахын тулд ахисан түвшинд аваачиж, олон улсын стандартын гэрчилгээг олгох хөтөлбөрүүдэд хамруулдаг. Монгол хүний оюун ухаан, авьяас чадварыг илэрхийлсэн дэлхийд үнэлэгдэх уурхайн бүтээн байгуулалтыг Монгол инженерүүд бид хамтдаа бүтээн байгуулж байна. Эрдэм мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлцэнэ. Оюу толгой.